шүүхэн шийдвэр гүйцэх тухай хуульд өөрчлөлт оруулалттай холбоотлон байнгын хороон дээр хилцсэн асуудлаар санал асуух биш ээ, асуулт асуух гэсэн юм аа. Яг өнөөдрийн байдлаар хорих хаалттай болон нээлттэй 20407 дугаар ангид нийтдээ 58 эмэгтэй албан хаагч ажиллаж байгаа гэдэг ийм мэдээлэл байгаа. За яг эндээс шалтгаалаад юу вэ гэвэл нөгөө хүүхэд асрах чөлөө авдаг энэ тохиолдолд бас ажилсан жилийн хугацаа хасагдаж тооцдог гэдэг нэг ийм зүйлийг тухайн одоо албанд ажиллаж байсан эмэгтэйчүүд ярьжсэн. За энэ асуудлыг өөр хэрхэн яаж шийдвэрлэдэг юм бэ гэж. За нөгөө төгөр бас бид нар бас 6 сарын нэгэн болж байгаатай холбоотлон эмэгтэйчүүдээс одоо хамтраад бид нар хорих ангид ял эдлж байгаа ээжүүдтэйгээ хамт хоригдож байгаа хүүхдүүдийн асуудлаар бас 407-р ангид очиж уулзчихсан юм а. Тэгээ тухайн одоо мэдээллийг авах юм бол 2020 онд нийт 14 хүүхэд, 2021 онд 6 хүүхэд, 2022 оны 5 сарын байдлаар нийт 3 хүүхэд, өөрөөр хэлэх юм бол төрсэн хүүхэд ээжтэйгээ хамт ял эдлж байгаа. Тэгээ энэ байдлыг сая тэр нөө цахим гав зүүлгэх байдлаар асуудлыг шийдвэрлэж болдгүй үгүй юу? Мэдээж яа шүүхээс одоо ял эдлэх заалтыг бол нарийн зааж өгдөг нь тодорхой. Гэхдээ гэр бүлийн хин нэгэнд нь одоо ялыг үүрүүлэх энэ байдлыг халах зайшгүй шаарлаг байгаа гэдэг зүйлийг хэлмээр байгаа юм. Хүүхдийн эрх, иргэнийх үндсэн хууль зөрчиж байгаа энэ зүйл залтыг бид хэрхэн яаж өөрчлөх вэ гэдэг асуудлыг бас хөндмөр байгаа юм аа. Өөрөөр хэлэх юм бол тэнд хоригдож байгаа одоо 1-4 сартай хүүхэд, 1-7 сартай хүүхэд, 6 сартай 2 ихр хүүхэд байсан. Яг нөгөө харгалзагч орж ирэнгүүт босож зогсоод хүний өдөөс харж чадхааргүй ийм л хүмүүжлтэй хүүхдүүд байна. Энэ бол хүний эрхийн асуудлаа. Тэгэхээр энэ асуудал дээр ер нь яаж асуудлыг шийдвэрлэх ёстой юм болоо? Шүүх анх удаа хөнгөн гэмт хэрэг үүсгэсэн болон өсвөр насны хүн, жирэмсэн эмэгтэй 3 хүртэл насны хүүхдтэй их ганц бие эцэгт 20 ял оногдуулсан шүүхийн шийдвэрлэл одоо биелүүлэхийг 2 жил хугацаагаар хойшлуулж болдог гэсэн ийм зүйл зал байдаг боловч эргээд гэрт нь харж ханд хүн байхгүй, эргээд ээж нь өөрөө тийм хүүхдтэйгээ хамт байна гэдэг ийм санал гаргасны үндсэн дээр ийм хүү одоо хүүхэд ээжүүдтэйгээ хоригдож байна. Одоо дахиад энэ сард бас дахиад нэг ээж төрнө гэжсэн хорих ял эдлж байгаа ээж. Тэгэхээр энэ асуудлыг ер нь хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Энд дээр шүүхэн шийдвэр одоо гүцэх байгууллага маань тийм ээ одоо ямар нэгэн санал оруулдаггүй гэдэг асуултыг асуух юм аа. Өөрөөр хэлэх юм бол гим хийгээгүй хүүхэд тэнд хоригдож байна. Торны цан хоригдож байна гэдэг асуудлаар. За 82 эрхэм гүшүүд энэ үдэ амрыг юмжлээ. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын дарганы ахлах даалгавар гүйцэтгэх шуранда очгорл илтгэж байна. Жаргал маг гүшүүдний асуултанд шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгуулалт холбогдох хэсэгт хариулт өгье. За өнөөдрийн байдлаар Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа орхон байгууллагуудын хэмжээнд эмэгтэй албан хаагч хамгийн түлхүү ажилладаг буюу энэ 407-р ангийн асуудал бол байгууллагын анхааралтын төвд байдаг юм бол нэгж байгаа. Өөрөөр хэлэх юм бол тэнд эмэгтэй хорихоо шийдэгдсэн хүмүүс ял эдэлдэг гэдэг утгаараа эмэгтэй албан хаагчдын гүйцэтгэх үүрэг бол их нэлээд байдаг. За ингээд өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөж буй зэрэг албан хаагч эрх зүйн байдлын тухай болон шүүхэн шийдвэрлэх тухай хуулийн хүрээнд тэнд үүрэг гүйцэтгэх буй эмэгтэй албан хаагчдын хүүхэд тасрах чөлөөтэй байсан хугацаа бол ажилласан жил тооцогдож явж байгаа. Цаашдаа өнөөдрийн одоо хэлцүүлэгдэж буй дөрөн зэргийн байгууллалд багтаж зэрэг албан хаагчийн эрх зүйн байдал илүү баталгаажих ялангуяа шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллагын албан хаагчийн хүлээх үүрэг болон бусад эрхийн асуудал нь зэрэг албан хаагчтай адил нэг төвшөнд ширгэж ирснээр энэ асуудал үргэлжлэж явагдах юм а. Өөрөөр хэлэх юм бол хүүхэд тасрах чөлөөтэй хугацаанд бол хугацаа нь ажилсан жил тооцогдож цаашдаа зэргийн бүрэн тэтгэврт толох одоо энэ одоо хугацаанд тоологдож явна гэж ийм одоо хариултыг хэлэх байна. Хоёрлаа. За жаргалмаг шин тодруулъя. За миний хоёр дахь асуудал бол нөгөө ял эдэлж байгаа ээжтэйгээ зэрцээд гэр бүлийн гишүүн болох хүүхэд хорих ангид ял эдэлж байгаа энэ асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх вэ? Хуулиндаа бол яг 2 жилээр хойшлуулж болно гэсэн заалт байгаа боловч өнөөдөр хоригдчих байгаа ээж өөрөө зөвшөөрөөгүйгээс нөгөө ар гэрт нь бол хүүхэд харах хүн байхгүй гэдэг байдлаараа хүүхэд хорих ангид ял эдэлж байна. Энд дээр тайлбар хийлээч. Энийг яах вэ? За. Хэн очихрал дээр хариулах вэ? За. 82. За баярлалаа. Энэ нэг талдаа
эрүүг Монгол улсын эрүүг яалын бодлогын бас томоохон зарчмын юм одоо бас энэ хуульчлах хэвээр юм асуудлуудын анхаарал татсныг асуудлын нэг мөн. Өөрөөр хэлэх юм бол Монгол улсын хэмжээнд үйлчилж буй эрүүгийн хууль тогтоомжийн хүрээнд жирэмсэн эмэгтэй тэр нь нэраа хүүхэдтэй эмэгтэй хүнд ял эдүүлэх асуудлыг бол өнөөдрийн байдлаар таны хэлсчлэн одоо хүүхдийг асран хамгаалах хөнгүү тохиолдолд бол хорхонгийн одоо байршилд тусгаалсан одоо байр орчинд 2 жилийн хугацаатаар ингээд ихтэй нь хамт тусгаарлаж байгаа юм бас нөхцөл байдал одоогийн хувьд хэмжиж үргэлжлэж байгаа. Энэ тал дээр таны асуусан хэрвээ цахим зорчих хэрэг зарлах ялаар шилжүүлэх гэдэг юм уу одоо бусад асуудал бол юу гэхээр шүүхэн шийдвэрийн хүрээнд шүүх одоо ял ануулах үед тусгаал нь шийдэх юм асуудал. Энэ тал дээр бол ялыг өөр төрлийн ялаар солих саналыг бол шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага гаргадаггүй байгаа. Цаашдаа бол Монгол улсын хэмжээ За одоо Нямагийн их болт гүшүү асуулт